Микрофон чи өөрөө. Нийгмийн их орд Монголын төрд 33 жил зайлрлаа. Хотын дарга, шадар сайд бүх хэрэглийг авлаа. Хотын газрыг 8 болгож амжаасны өнөөдөр горыг монголчууд үзэж байна. Улаанбаатарын өнөөдөр энэ утаа энэ их өвчлөл, энэ аимшигтай байдлыг гол ихлэн гол гурав нь нийгмийн их орд юм аа. Нийгмийн их ордын засгийн газрын үед хатгацгийн оршин олгогчдыг гэж аимшигтай хэрэг болсон. Одоо Монголын төрийг зайлаад улсын хурлын суудлаасаа дуухгүй байгаа гол шалтгаан нь энэ хүн монголчуудыг танцуулж, Монголын төрийг ганхуулж, Монгол улсын